Үүлийн судалгаа лекц номер 2. Альва шинжилэлт өөрчлөлт явагдахад бид судалгаанд сурлах ёстой. Өөрөөр хэлбэл нийгэмд ажиллаж амьдарч байхад ямар асуудал тулгамдаж байна вэ? Тулгамдаж байгаа асуудлаа илрүүлээд түүний талаар өргөн цар хүрээтэй ойлголт авахын тулд сургалтыг зохион байгуулдаг. Ийм учраас сургалтын хөтөлбөр нь судалгаанд суурилж хэрэгцээг тодорхойлож гаргаснараа илүү үр дүн нь тодорхой байдаг. Ийм учраас бид судалгаа хийхин тулд асуулга авах, ажиглах, ярилцах зэргээр даргуудыг ашигладаг. Ингээд цааш нь бид судалгааны үйл явцаа төлөвлөдөг. Асуулгаа хэрхэн боловсруулах уу? Ажиглалтын хуудасаа хэрхэн бэлтгэх үү? Ямар асуултыг ярилцлагын үеэр асуух уу? Хизээ, хэнд, хэрхэн асуух уу? Судлаачдыг хэрхэн бэлтгэх үү гэсэн ерөнхий төлөвлөгөө гаргах шаардлагатай болдог. Одоо цөмөрөө үүлийн тухай яагаад action буюу акт гэдэг үгийн тухай илүү ярив. Үйл гэдэг бол эзэн биеийн үйлдэлхүүн, бүтээхийн нэр, юмс үзэгдлийн бүтэх орших арга. Монголчууд энэ үүлийн тухай маш олон сайхан зүрц цүүгээрээ илэрхийлсэн байдаг шүү дээ. Хүнийг таныг гэвэл үүлийг нь шинж, хүлгийг таныг гэвэл явдлыг нь шинж, хүнийг үгээр нь биш, үүлээр нь шинж. Ажил хийж хүн болдог, ард авч хүлэг болдог. Тэгэхээр үүлийн тухай богд зонхов бодмөрийн зэрэг бүтээлд юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр үүлийн үр үргэлж нэмэгддэг. Хийгээгүй үүлийн үрийг муу үрийг эдэлдэггүй. Хийсэн үүлийн үрээс зугтах аргагүй. Өөрөөр хэлбэл үйл эзнээ таньдаг гэсэн ийм ухтгууныг энэ бүтээлд дурдсан байдаг. Тэгэхээр ямарваа нэгэн үйл шалтгаантай байдаг. Түүнийх нь үр дүн үр болж бүтээл болж илэрхийлэгддэг. Ер нь суралцах уу гэдэг бол бид суралцахын тулд тусдаа ширээний ард хичээл заахаасаа илүү одоо ч та бүхэн суралцаж байна. Цаг хугацаагаа төлөвлөж суралцаж байна. Сонсож суралцаж байна. Анхаарлаа төвлөрүүлж суралцаж байна. Тийм учраас суралцах уу ба амьдрах уу бол үүлийн явцдаа суралцна гэсэн. Сургалтын үйл ажиллагаанд оршин буй бэрхшээл асуудалтай тодорхой нэг зүйлийг сонгодог. Үүний тулд дистралал, зохион байгуулалт, шинжилэн судал сайжруулах явцыг үйл явцдаа суралцах уу гэж нэрлэдэг. Ийм учраас бид судалгаа хийнэ гэдэг нь суралцах явцдаа асуудлаа тодорхойлоод түүнийхээ шалтгааныг олно гэдэг нь судлангаа суралцаж байна, суралцангаа судалж байна гэсэн хоёр талын уялдаа холбоотой хамаарал бүхий ойлголт юм. Үйл гэхээр ердөө бидний хийж байгаа бүх үйл явц ордог. Бодох, ажиглах, зурах, бичих, харьцуулах, гуйл, наах, сонсох, ярилцах, унших, хийсвэрлэх, нэгтгэх, задлан шинжлэх, асуух, тайлбарлах, багаар ажиллах, асуудал дэвшүүлэх, сонсож ойлгох, найруулах, бичих, алдаа олох, ярилцах. Өөрөөр хэлбэл үүлийн судалгаа гэдэг нь энэ л үүлийг судлана гэсэн үг. Жишээлбэл асуух, ямар асуултыг ер нь хэрэгэлдэг вэ ажил дээрээ? Тайлбарлах, үйлчлэгээ авахар ирсэн хүнд ямар үгээр тайлбарладгийг гэдгийг л судлана гэсэн үг байна. Үүлийн судалгаа, ер нь судалгаа гэдэг бол шинэ мэдлэг бүтээж, мэдлэгийг бусдад хуваалцсан, түгээн дэлгэрүүлэх үйл явц юм. Магадгүй бид заримдаа шинэ мэдлэг гэдэг бол урд өмнө ашиглаж байсан. Магадгүй бид үл тоосон, дарагдсан мэдлэгийг хэлдэг. Тэгэхээр үүлийн судалгаа бол альвааг үйлдэх явцдаа судлан, шинэ мэдлэгийг бүтээж, түүнийгээ бусдад түгээн дэлгэрүүлнэ гэсэн. Тэгэхээр бид энэ үүлийн судалгааны багийг бүрдүүлээд одоо та бүхэн уурах тархиндаа
Багшаас даалгавар ирэх нү гэж хүлээхээсээ илүү яг өнөөдөр энэ лекцүүдийг сонссны дараа асуудал яг юу байна? Шалтгаан нь яг юу юм? Ямар мэдлэгийг бид мдээгүй өнгөрчв? Ямар энгийн үйлдэлийг бид тоогоогүй өнгөрчв гэдгийг бодсоор, ярилцсаар, судалсаар явна. Ингээд өмнөдөө бид бичгийн хэлбэрт оруулаад түүнийгээ одоо бүтээл болгоод бусдаа хэлцүүлээд хэвлэн нийтлүүлээд тэр үйлийгээ туршиж эргээд практикийг өөрчилнө гэсэн үг байна. Үүлийн судалгааны үүсэл хөгжлөөс товчхон тайлбарлая. 1940-од онд Америкийн нэгдсэн улсын иргэн Курт Левин нийгмийн тулгымдсан асуудлыг судлан шийдвэрлэх зорилгоор анх удаа энэ үүлийн судалгааг хүндсэн. Ингээд цаашаага үйлдвэрлэлийн салбарт болон ажил үйлчилгээг чанарыг сайжруулахын тулд ер нь энэ үүлийг судлах ёстой юм байна. Хоёр хүнийг ажилд авахд нэг нь сэтгэл гаргаж ажиллаад байдаг, нөгөөдгийнх нь бүтээл байдгүй нь тухайн хүний бодох альва юмд хандах тэр сэтгэлийн дотоод илэрхийлэлтэй холбоотой олохыг боловсрол судлаач Курт Левин анх олж хараад ийм судалгааны аргыг нэвтрүүлсэн. 1960-ад онд бол боловсролын салбарт орж ирсэн бөгөөд хичээлийн чанарыг сайжруулах. Яагаад яг ижлэн хичээлийг хоёр багш заахад үр дүн нь өөр байдгийг гэдгийг хүртэл багшийн дуун юм, бие авч байгаа байдал, оюутнуудтайгаа нүүрний хувирлаар хэрхэн харилцаж байгаагаас хүртэл шалтгаалдгийг олж илрүүлсэн. 1990-ад онд Монгол улсад Данида Outreach гэсэн төслүүд дээр энэ судалгааны талаар ярилцаж эхэлсэн байна. Тэгэхээр үүлийн судалгааны гол зорилго нь сургах, хөдөлмөрлөх, ажиллах үйл явцыг бодит байдалд системтэй судалснаар боловсронгуй болгон өөрчилж, шинчилж чадах үс онлын шин мэдлэгийг бүтээхэд энэхүү судалгааны зорилго чиглэгддэг. Үүлийн судалгааны шинжүүд, үүлийн судалгаа буюу action research шиг процессын буюу аргын сайн судалж чадах юм бол практикийг сайжруулж чаддаг. Яг тухайн үүлийн эзэн нь өөрөө оролцогч төвтэй болдог, хамтаараа үйл ажиллагаанд оролцдог, оноллыг бий болгодог, онол нь практикаас урган гарч ирдэг, шин мэдлэгийг бий болгодог. Багшийн болон тэнд ажиллаж байгаа туршлагатай эмч совилогч нар үзэл бодол таамаглалаар туршихыг шаарддаг. Тэдний олон жилийн өөрийн ажил амьдралаар алдаж онож байсан туршлага тусалдаг. Ажиглалт, тэмдэглэл, бүтээлийн сан, ярьцлага зэрэг аргыг бас ашигладаг. Уламжлалт судалгаа боловсролын салбарын болон эрүүл мэндийн салбарын судалгаа бол тусгаарсан, албархуу, төсөр захиалгаар, дээрээс, хөндлөнгөөс, шахаж шаардсан, магадгүй үг хэлэх нь маш ерөнхий, яг тэр ажлыг хийж байгаагүй тийм хүмүүс судалгаа хийдэг. Энэ судалгаа бол зөвхөн бүтээл гэдгийм үү, баримт ололжил үлддэг. Уламжил сургалт нь илүү тоон арга давмгаалсан асуудалд тухайн судлаачийн байр сууриас ханддаг. Судалгааны үр дүн барагтаа ашигладаггүй, шинжилгааны төвдөө таамаглал дэвшүүл шалгадаг, үр дүнд нь илүү анхаардаг ийм аргыг ашигладаг байсан. Тэгвэл action research буюу үүлийн судалгааг ашиглаж эхэлснээрээ яг өнөөдөр байдал ямар байгаа юм? Яагаад резиденс буюу шинэ эмч нар цалин авдаггүй билээ? Яагаад совилогчийн хөдөлмөрийг цагаар үнэлж болохгүй гэж? Өнөөдөр маш олон сургууль совилогчийг бэлдээд байхад яагаад ажлаа орхиж байгаа юм? Сургалтандаа байна уу? Төгсөж гараад ажил дээр гарахад хамт олон нөлөөлж байна уу? Үйл ажиллагааг өөрчлөн сайжруулдаг. Энэхүүс үүлийн судалгаан чанарын арга дамгаалдаг. Үүлийн эзэн өөрийнхөө үйлийг системтэй сайжруулдаг. Судалгаан зорилж сургалт явагддаг. Сургалт судалгаа хосолдог. Практикаас урган гардаг. Тулгамдсан асуудлаа шийдвэрлэдэг.
үйл явцад нь ач холбогдол өгдөг. Тийм учраас тухайн судалгааг яг тэр ажлыг хийж байгаа хүн л өөрөө мэддэг, биеэрээ мэдэрсэн учраас энэхүү судалгааг хийдэг байна. Хамгийн чухал нь энэ үйл чинь маш жижигхэн энгийн байх ёстой гэдгийг хэлмээрээ нэг л үйлийг судлах нь чухал. Олон үйлийг зэрэг судалснараа судлахад бас туршлага шаарддаг. Үлийн судалгааны үе шат нэгдэн судалгааны асуудлыг илрүүлэх, асуултаа томьёолох үйл. Аливаа судалгааны ажлыг эхлэхэд судалгааны ажлаа оновчтой томьёолох нь судлаачийн арга туршлага, мэргэжлийн мэдрэмж, эргэцүүлэх буюу critical thinking сэтгэлгээ, хүсэл эрмэлзэл зэргээр тодорхойлогддог. Маш нэгэн ба цаг хугацаа шаардсан ажил. Энэхүү ажлыг асуудлыг мэргэжилтэн судлаач дан ганц өөрийн бодол туршлагаар хийх нь хангалтгүй байдгийг олон эрдэмтэд анхааруулсан байдаг учраас судалгааны асуудлаа илрүүлэхдээ бусдаа ярилцаж бусад мэргэжилтнүүдээс бас санаа бодлыг нь олж мэддэг. Альва бэрхшээлийн цаана ямагт боломж байдаг. Тэр боломжийг олж харж ашиглаж чадсан хүн амжилтанд хүрдэг, хөгждөг. Тийм учраас ялагдах юм уу, алдаа гарна гэдэг бол дараагийн шатны амжилт гэдгийг ойлгох ёстой. Судлаач асуудлаа илрүүлэхдээ улс суртай, хариуцлагатай хандаж, үүнд өргөн ашиглагддаг тодорхой арга, техникийн мэддэг тэдгээрийг ашиглаж чаддаг болох нь чухал юм. Тулгамдаж би бэрхшээлийг олж харах, түүнийг бий болгож буй нөхцөл, хүчин зүйлийг тогтооход янз бүрийн арга техник хэрэглэж болох бөгөөд нэгт нь эргэцүүлэн ярилцах, хоёрт нь задлан шинжилэн ярилцах, гуравт нь мэдээллийг зохион байгуулах, дөрөвт нь томьёолын нийлцлийг шалгах зэрэг шат дараасан үйл ажиллагааг авч үздэг. Асуудлыг илрүүлэн томьёолох үе шаттай эргэцүүлэн ярилцах, өөрөөр хэлбэл та бүхэн судлаачид үеийн судалгаанд суралцж байгаа учраас бидэнд илгээсэн даалгавар номер 2-ын дагуу асуудлаа мэргэжилт нэгт нөхдөдөө ярилцсан. Энд ярилцж байхдаа ярилцлагын үеэр гарсан асуултаа дандаа тэмдэглэж авна. Магадгүй таны анзаараагүй юмыг хүн хэлсэн бол тэр бүгдийг рекорд хийх буюу хуулах, тэмдэглэх, бичих ёстой. Өнөөдөр ямар асуудал тулгамдж байна вэ? Магадгүй та анагаахын эмч нарын харилцаа хандлагын тухай судлыг гэвэл багш нартаа юм уу эсвэл эмч мэргэжилтнүүдтэй тойрч суугаад асуудлаа ярилцсан. Тэгэхээр энэ асуудлыг л илрүүлж ярилцаж байна гэдэг бол судалгаа аль хэдийнэ эхэлсэн гэсэн. Ийхүү эргэцүүлэн ярилцахад дараах зүйлийг анхаарна. Энгийн хэрнээ чухал асуудлыг хүндсэн хэсгээ тодорхойлно. Асуудлыг аль болох улс суурьтай гүн гүнзгий авч үзнэ. Ярилцлага нь тодорхой, уян хатан, зохицуулагдах бүтэц чиглэлтэй байна. Оролцогчоо мэдэрч тэдний санал бодлыг хүндэтгэн анхааралтай сонсно. Хэлсэн ярьсан үг болгоныг тэмдэглэж авна. Рекординг хийгээд буцааж хуулж бичнэ. Сэтгэл зүйн хувьд оролцогчдоо таатай, нээлттэй, сонирхож оролцох нөхцөлийг бүрдүүлнэ. Ингэж ярилцах нь нэг талаас тулгамдсан асуудлын талаар бие биенийхээ санаа бодлыг сонсож, асуудлын мөн чанарыг илрүүлж, нэгдсэн нэг ойлголтод хүрэх нөхцөлийг бүрдүүлдэг бол нөгөө талаас энэ асуудлыг шийдвэрлэхэд багш нар бид, эмч нар, савлигч нар, эмнэлгийн мэргэжилтэн бид л зайлшгүй оролцох шаардлагатай юм байна гэсэн ухаарал итгэл үнэмшлийг ярилцах явцдаа бусдад төрүүлэх нь хамгийн чухал ач холбогдолтой. Дараагийн 2 дахь зүйл нь задлан шинжилж ярилцсан. Мэдээч бид хоорондоо суухдаа ийм ч юм болохгүй байна, тийм ч юм болохгүй байна, тэр ч хүнээс боллоо, энэ ч даргаас боллоо гэж ярьдаг. Тэгвэл одоо судалгаа эхэлсэн бол энэ ярилцлага жоохон гүнзгийрүүлээд шалтгаан нь яг юу юм? Удирдлагын мэдлэг дутаад байна уу?
Арга барил нь байна уу? Энэ хүн ер нь удирдах албанд очихдоо менежментийн лидершипийн сургалтанд хамрагдсан юм уу? Хамрагдаагүй учраас өнөөдөр бидэнтэй харилцаж чадахгүй, биднийг удирдах чадахгүй байна уу? Тэгвэл яагаад тэдний мэдлэгийг судалж болохгүй гэдэг юм уу? Бүх юм дээр задлан шинжилнэ гэсэн үг байна. Ингээд сонгож авсан асуудлынхаа хүрээ, хамаарал, логик ач холбогдол, нөлөөлөх хүчин зүйл, учир шалтгаан зэргийг гүнзгийрүүлэн нэгдсэн нэг саналд хүрэхэд чиглэгдэнэ. Ингээд та бүхэн судалгааныхаа ерөнхий чиглэлийг авсан байна. Та бүхний ирүүлсэн даалгаврыг харж байхад маш ерөнхий авсан. Одоо эндээсээ задлаад жижигхэн үйлийг илүү олж харахыг хичээгээрэй. Ярилцлага хүнээ дотроосоо сонгож болно. Ярилцагч хүн нь хөтлөгч ярилцаж байгаа хүн өөрийн санал бодлыг илэрхийлэхгүй тэдэнд асуулт тавиад чиглүүлээ зөвхөн тэдний яриаг сонсох юм. Өөрөө тайлбар хийхгүй. Оролцогчид аль болох үнэн зөв тодорхой хариулахыг шаардна, тайлбарлана. Ийм ярилцлага нь асуудлыг гүнзгийрүүлэн танин мэдэх ач холбогдлоос гадна өөрөө сургалтын шинжийг агуулдаг. Тэгэхээр та таних гэж юу вэ, мэдэх гэж юу вэ? Таны мэдхүү гэсэн цогц ойлголт гэж юу вэ гэдгийг эхний лекцээр ойлгож авсан. Өөрөөр хэлбэл багш нар, эмч нар, совилогч нар, судлаач та бүхэн судалгаанд оролцох явцдаа асуулт тавих ба түүндээ хариулахын тулд утга учир хариуцлагыг ойлгож мэдэрч авдаг. Задлан шинжилж ярилцсны эцэс судлах асуудлынхаа талаар оролцогчд нь нэгдсэн нэг сонирхол ойлголттой болдог. Жишээлбэл үйлчлүүлэгчийн ярих, өөрийн санал бодлоо чөлөөтэй илэрхийлэх чадвар зарим тохиолдолд тулгамдаж энэ нь асуудал болоод байвал ярилцлагын үр дүн тэдний ярих чадвар нь судлаачийн тавьж буй сургалтаас асуултаас хамаарч болно. Ийм учраас бас үйлчлүүлэгч болон тэдэнд маш энгийнээр ойлгохдоор асуултаа тавиад эргээд тэд ойлгож хариулсан эсхийг асууна, тодруулна. Тийм учраас үеийн судлаач нар харилцааны ур чадварт суралцсан байх ёстой. Дараагийн лекцээ харилцаа гэж юу вэ? Хэдэн чадвар байдгийг, хүмүүсээс ярилцлага авахд юун дээр анхаарах вэ? Сонсох чадвар гэж юу юм? Асуулт асуух чадвар гэж юу юм гэсэн энэ талаар та бүхэнд одоо бас аудио лекцийг илгээх болно. Өмнөх лекцээр бид таны мэдхүйн үйл явц буюу судалгааны одоо ийм хүснэгт хийхээр ярилцсан байгаа. Одоо та бүхэн даалгавар өгөх гэж байна. Объектив, өөрөөр хэлбэл бодиттой нөлөөлж байгаа хүчин зүйлүүд, субъектив хүн. Тэдний хоорондын харилцаанд асуудал байна уу? Тэдэнд ямар хэрэгцээ байна уу? Тэдний мэдлэг юг судлах юм? Судлах зүйл нь юу юм? Ямар аргаар судлах юм? Ямар зорилго дэвшүүлээд зорилт нь юу юм? Үйл ажиллагаа нь юунаас бүрдэх үү? Цаг хугацаа юу? Багаж хэрэгсэл үү? Ямар таамаглал дэвшүүлв? Үр дүн нь юу вэ? Тэгэхээр энэ олон үгүүдээр схем хийх даалгавар өгч байна. Та бүхэн 1-2 дугаар лекцээс дараахан асуултуудад хариулт бэлдээрэй. Таних гэж юу вэ? Мэдэх гэж юу вэ? Үйл гэж юу вэ? Судлах гэж юу вэ? Судалгааны үйл явцад юу ордог вэ? Үеийн судалгаа яагаад чухал вэ? Үеийн судалгаа юунаас эхэлдэг вэ? Үеийн судалгаанд ямар аргуудыг ашигладаг вэ? Ярьсан хэлсэн өгүүлбэр үг болгоны цаад утгыг ойлгож, тэмдэглэж, мэргэжилт нэгт нөхцөлтөөгөө хуваалцаж болно. Танд амжилт хүсье.